Зия үзэгчдийнхээ аналитикийг шалгана. Юу вэ? Нийт үзэгчдийн 66% subscribe дараагүй үздэг гэж юу? Subscribe дараад үздэг ч болоосэ. Тийм ээ. Одоо дарсан байх. Армийн цуваа машинаар хамгаалуулан нэг зүйлийг 51-р бүсээс гадагшаа тээвэрлэж байгаагаар кино эхлэнэ. Яг энэ үед Лас Вегасын ойролцоо шинхэн хосууд хурмаа тэмдэглэж байлаа. Улмаар тэд замдаа гарan аяллаа цааш үргэлжлүүлэхээр шийджээ. Энэ хооронд цувааны цэргүүд машин дотор яг юу тээвэрлэж байгаагаа огт мэдэхгүй байв. Тэд хоорондоо том хөлт ч юм уу эсвэл замдан шуулсан хүн байгаа зэргээр ярилцсан. Гэхдээ юу ч байсан хамаагүй. Энэ талаар ихийг мэдэхгүй байх нь өөрсдөд нь сайн хэрэг гэж үзлээ. Энэ мэдчлэн хоорондоо ярилцаж явахдаа зам руугаа анхаарлаа хандуулаагүй яг тэр мөчөд хосуудын анхааралч бас сарнисан байснаас зам дээр халз мөргөлтгөн тэр маш хүчтэй дэлбэрэлт болж амиа алдах нь алдаж амьд үлдэх нь үлдэн. Азарч гэхүү харамсалтай ч гэхүү тээвэрлэж явсан контейнер ямар нэгэн эвдрэлгүйгээр унав. Энэ үед босод машинаас цэргүүд бууж орчин тойрноо судаллаа. Нэг цэрэг контейнерт ойртоход гинт хаалга нь онгоох ба диспетчер аюулгүй байдлын үүднээс контейнероос холд гэж зааварлана. Гэсэн ч хэдийнэ заавар оройтож контейнероос маш хүчтэй зомби гарч ирэн цэргүүд рүү дайрч хөнөөлөө. Мэдээж тэр зомби болохоор түүний дайрсан цэргүүд зомбигийн халдвар дарахж тэд ч бас зомби болж хувирав. Инкснэр цусан чонсон зомбинууд Лас Вегас хот руу дайрч халдвар тараахаар шийдлээ. Киноны дүрс зомбинууд Лас Вегас хот руу нэвтэрснээр хүмүүс хэрхэн зомби болон хуурч байгаа дүрсүүд ар араасаа үргэлжилнэ. Мөн зарим цэргүүд болон хүмүүс эр зоригтойгоор зомбинуудтай тэмцэж аль болох чадхаараа олон хүмүүсийг аварсаар. Алуу, гараарэ, гараарэ. Өөлдөө хазуулчихсан юм уу? За цц. Энэ цагаас хойш 5 жил хэдийнэ өнгөрч цэргийн хүчээр барьж дийлхэ болсны эцэст Лас Вегас хотоос зомбинуудыг гарахаас сэргийлж 20 цэрийн дэглэм догтоож байгаа талаар телевизрээр мэдээлж байна. Засгийн газар одоо байгаа зомбинуудыг устгахын тулд 4 хоногийн дотор хот руу цөмийн бөмбөг хаяхаар төлөвлөжээ. Хаа нэгтээ ресторанд амьд үлдэгчдийн нэг скот дээр нэгэн бизнесмен ирлээ. Бизнесмен түүнд хотын казиногийн нууц зоринд өндөр хамгаалалттай сепэнд 200 сая доллар байгааг хэлв. Засгийн газар бүх зүйлийг үнс болох гээс өмнө бизнесмен скотыг бага бүрдүүлж мөнгийг нь амжиж авчирвал түүнд 50 сая долларыг нь өгөх санал тавилаа. Явхаас өмнө бизнесмен түүнд барилгын зураг төслийг өгнө. Кейтийн найз кемпэс явахаар бэлдэж байгаагаа түүнд хэлв. Тэгхийн тулд түүний найз эрсдэл гарган хот руу мөнгө олохоор явж хотын хууль бус наймаачны багт илсэхээр төлөвлөжээ. Энэ үед Скот эхнэрээ зомби болж хувирхад нь өөрийн гараар хөнөөснөө зүудэлж хар даран сэрлээ. Сайтар бодсны эцэст Скот бизнесментэй холбогдож мөнгөө шууд газар дээр нь авахар тохиролцсон саналыг хүлээн авна. Тэгээд Скот хуучин хайрт Мария дээр очиж энэ ажлынхаа тухай хэллээ. Тэр өөртөө хамт зомбитай тулалдаж байсан дурслахтай тул түүнийг энэ ажилд элсүүлэхээр төлөвлөжээ. Хэдийгээр эхэндээ тэр эргэлзэж байсан ч мөнгө хэрэгтэй байгаа болохоор зөвшөөрнө. Тэгээд багийн гишүүдэд нэмж бүрдүүлэхээр хуучны найз Вандиро дээр очлоо. Вандирогийн хувьд хот руу буцаж очих нь тийм ч сайхан санаа гэж бодсонгүй. Гэсэн ч тэр саналыг зөвшөөрөв. Ингээд тэд багийн гишүүдэд бүрдүүлэхээр цаашид хэд хэдэн хүмүүстэй уулзаж ажлын хөлсөө тохирч тэд ч бүгд зөвшөөрнө. Тэдний багта нисдэг тэрэг жолоотхоор Марианны сеф онгойлгохоор Дайтер мөн зомбинуудыг хөнөөж бичлэг хийдэг Гүүзман Гейта нар нэгдлээ. Эцэст нь багийнхан уулзаж төлөвлөгөөгөө гаргах цаг болов. Инкснэр бизнесмен тэдэнд казинотой барилгын загварыг танилцуулж мэдээлэл өгнө. Мөн Скот зомбины сул талыг нь багийнхандаа зааж тэднийг хөнөөхийн тулд тарих руу нь дайрах ёстойг дахин сануллаа. Ерөнхийдөө төлөвлөгөөгөө ярилцсны дараа бизнесмени туслах Мартин барилгыг замчлахаар тэдний багт нэгдэв. Амьд үлдэгсдийн кемп дээр Скот Кейттэй ярилцахаар иржээ. Кейт түүний охин бөгөөд ээж нь зомби болж хувирснаас хойш автайгаа муу харилцаатай байгаа ч Скот түүнийг өөрт нь туслуул ажлын хөлснөөсөө 15 сая доллар өгөх хэмээн багч болов харилцаагаа сайжруулахыг хүсэв.
Дараа нь Скот охиндоо хот руу тэднийг хүргэж өгөөд буцахад хангалттайг нь хэлнэ. Харин Кейти найз хууль бус намайчдтай нийлж хот руу мөнгө олохоор явлаа. Маргааш нь Кейт автобусаа жолоодож амьд үлдэгсдийн кемпт байгаа багийнхан дээр ирэв. Кейт хотыг сайн мэддэг хууль бус намайчин цөөвөр чон хочтой Лиллиг багийнханд танилцууллаа. Гэтэл Кейт найз нь кемпэс явж хууль бус намайчдтай нийлснийг мэджээ. Тэр гарч ирэн цөөвөр чоныг зохиж найзыг нь хууль бус намайчдтай хот руу оруулсанд нь түүнийг буруутгана. Цөөвөр чон уучлалт гуйж найзыг нь хүүхдүүдтэй байсныг нь мэдээгүй гэлээ. Цөхрөнгөө барсан Кейт найзыгаа хотоос олохын тулд багт элсхийг шаардав. Скот мэдээж татгалцсан ч түүнд сонголт байгаагүй тул өөрийнх нь хараанаас холдохгүй гэсэн нөхцөлтэйгээр зөвшөөрдөг. Бас дээрэс нь цөөвөр чон өөр нэг хүнийг багт авах хэрэгтэй гэж үзлээ. Ингэснээр бие тоосон их цантай харуул ирэхэд цөөвөр чон түүнд ажлын санал тавив. Харин тэр ажлын хөлсөө сонсоод илүү дутуу үггүй шуудхан л сандыг зөвшөөрнө. Эцэст нь багийнхан хотын бүс рүү нэвтэрч албан ёсоор даалгавраа эхлүүллээ. Тэдэнтэй таарсан эхний зомби нь зомби болсон бар байв. Азар бар явж багийнхан цааш явна. Гэтэл цөөвөр чон харуул дээр очиж түүний буугнам агтан барьж үзмээр байна гэд авлаа. Авмагцаа тэр шуудхан л харуулын хөлөнд буудав. Үнэн дээр цөөвөр чон альфа зомбитай тохиролцоо хийхдээ харуулыг ашиглахаар төлөвлөсөн байжээ. Тэр харуулыг бэлгийн хүчрхийлэгч болохоор өгөөш болгох нь хамгийн зөв шийдэл гэж тайлбарлана. Багийнханд зомбинуудын орлох чимээ сонсогдож тэд харуулыг орхиод нуугдцгаалаа. Удалгүй хоёр зомби ирж нэг нь харуулыг чирч явахад нөгөө альфа зомби багийнхныг хэсэг ажиглаж байгаад явв. Ер нь бол зомбиг альфа болон холхогчд гэж хоёр төрөлд хувааж үздэг байна. Холхогч зомби нь бодох чадваргүй, харин альфа зомби нь илүү ухаантай бас илүү хүчтэй. Тэдний үзэж байгаагаар хэрвээ босс зомбинд хазуулсан бол альфа зомби болдог байна. Дараа нь зомби харуулыг өхөксдөр дүүрэн барилгад авчирлаа. Тэр харуулыг альфа зомби болгож хувирахын тулд босс зомбидоо бэлэг болгон авчирчээ. Босс зомби харуулыг хацхад бусад зомбинууд түүн дээр овоорно. Энэ хооронд багийнхан хөдөлгөөнгүй байдалд байх зомбинуудын дунд орж ирлээ. Тэднийг сэрэхгүй болгоомжтойгоор багийнхан урагшилж, Скот тэдэнд зам гаргаж, гэрэл шалан дээр үлдээж урагшилна. Грита бизнесмений туслах Мартинд итгэдэггүй. Тиймээс Мартин түүнийг өөр чиглэлд явуулахаар өмнөх гэрлийг нь өөр зүгт шидэв. Инкснэр Грита маш олон хөдөлгөөнгүй байх зомбинуудын дунд төөрч орлоо. Тэгэд тэр эцэст нь зомбиг сэрээж, чадвараа ашиглан тархинт нь хутгалахыг нь хутгалж, буутахыг нь буудаж тэмцэж явсаар хаалганд ойртсон ч Мартин хаалгыг цоожлон түүнийг зомбинуудтай үлдээнэ. Хэдий Грита тэмцсээр гарч ирч чадсан ч хитрхи олон зомбины эсрэг хүчин хөсцснөөр Гүүцмэн хамтрагч зомбинуудтай цуг дэлбэлхээсээр аргагүй болов. Цааш явсаар багийнхан казиногийн барилгад ирж дотогшоо орвол барилга дотор хаа сайгүй зомбинууд байлаа. Багийнхан даруйхан замдаа тарах зомбинуудыг устгана. Кейт найзыгаа одоо ч амьд байгаа хэсэгт нь эргэлзэж байлаа. Тухайн газрыг шалгах явцдаа Дайтер газраас өөр нэгэн барилгын зураг олсноор бизнесмен өмнө нь өөр баг явуулсан ч бүтлгүйтсэн болохыг ойлгоно. Скот Мартинас энэ талаар мэдэх хэсгийг нь асуув. Гэсэн ч тэр гайхсан царай гаргаж ёстой мэдхгүй гэж хариулна. Төлөвлөгөөгөө үргэлжлүүлж багийнхан хариуцсан ажлаа амжуулахаар саллаа. Цахилгаан үсгүүрийг асааж байхдаа Кейт аавыгаа яагаад үзэн яддаг байснаа хэлв. Скот ээж нь нас барсны дараа охиноо ганцаранг нь үлдээсэнд тэр маш их ууралжээ. Скот охиноосоо уучлалт гуйж энэ даалгаврыг биелүүлсний дараа холбоотой байхыг хүснэ. Тэднийг ярилцаж дуусгаад цахилгаан үсгүүрч ажиллаж эхэллээ. Энэ үед Дайтер Гүүзман Вандеро нар замдаа таарсан зомбинуудыг устгаж зойронд хүрнэ. Эцэст нь тэд сейфти хэсэгт хүрч ирлээ. Наад талын хаалгыг нээхин тулд Вандеро дэслэгч ашиглав. Гэтэл Дайтер сейф руу очих замд урих байгааг анзаарчээ. Өөр нэг газар Кейти найз нь амьд, гэхдээ босс зомбинд баригдсан байлаа. Барилгын гадна цөөвөр чон Мартин 2 альфа зомбитай тулаан эхлүүлнэ.
Мартин эмхтэй альфи зомбиг хүлэгчээр хүлжээ. Нөгөө зомби нь түүн рүү дайрлаа. Зомби Мартин руу дайрч байхад цөөвөр чоно түүний тархинд нь буудаж Мартиныг аврав. Гэсэн хэдий ч Мартин өөрийн гэсэн төлөвлөгөөтэй явсан бөгөөд тэр эмхтэй зомбины тархийг буудсангүй. Харин толгойг нь тасаллаа. Тэр энэ зомбиг хатан зомби гэж итгэж байгаа тул толгойг нь засгийн газарт зархаар төлөвлөжээ. Инкснэр засгийн газар хатан зомбины толгойг ашиглан өөрийн зомбины аримтай болж чадна. Харин цөөвөр чоно хатан зомбины орилон бусад зомбинуудын анхаарлыг татсан болохоор өөрсдийгөө аль болох хурдан явах ёстойг хэллээ. Зойронд Вандеро зомби авчран сейф руу явуулж, өрхөнд оруулж замаа цэвэрлэхийг оролдоно. Төлөвлөгөө намжилттай хэрэгжиж, зомби сейф руу алхахдаа 3 өрхийг аюулгүй болгож замыг нь чөлөөлөв. Дээвэр дээр нисгэгч Марианэ хуучирсан нисдэг тэргийг засахыг хичээсээр. Ядчихад яр гихчээр телевизрээр засгийн газар бөмбөгдлтийг 24 цагаар наашлуулсан шийдвэр гаргасныг мэдээлнэ. Үүний үр дүнд багийнхан даалгавраа биелүүлж эндээс явхад 2 цаг хүрэхгүй хугацаа үлджээ. Багийнхан зойронд цуглаж одоо зөвхөн дайтер сейфийг онгойлгохыг нь хүлээхэл үлдлээ. Азар тэр хүн бүрийг чимээгүй байвал ажилдаа төвлөрч 30 минутанд нээж чадна гэж хэлнэ. Энэ үед барилгын гадна босс зомби эмхтэй зомбиныхаа толгойн дасарсан биеийг хараад уурлав. Эцэст нь 30 минутын дараа дайтер сейфийг онгойлгож чадлаа. Дотор нь ороход үнэхээр л маш их хэмжээний бэлэн мөнгө байв. Багийнхан мөнгөө цүнхэлж хотоос явхад бэлэн болжээ. Харин босс зомби эмхтэй зомбины хөвлийгээс амьгүй болсон ураг зомби гихүү нэг ч одоо гаргаж ирэн маш ихээр уурлаа. Хатан зомби нэ жирэмсэн байжээ. Кино урлагийнхын ч зомбиг бүр төгсрүүллээ л дээ. Тэгээд өшөөгөө авахын тулд үхэхстийн армаа дагуулан багийнхны байгаа казинотой барилга руу их том тулааны өмөрхөн хэсэгт уянгийн халилт орж ирэн Мария Скоттод мөнгөний төлөө энэ даалгаврт яваагүй. Одоо ч өөрт нь хайртай болохоор явсан. Даалгавраа дуусгаад урдын харилцаагаа үргэлжлүүлье гэв. Гэсэн хэдий ч уянгийн халилт удаан үргэлжилсэнгүй. Скотт охин нь гэнэт алга болсон байхыг анзаарлаа. Үүнтэй зэрэгцэн үхэхстийн арим багийнхныг урж тастахаар байшин руу нэвтэрсээр. Харин Кейт найзыгаа хайхаар хэдийнэ гадаа гарчихсан машинд нуугдсан байх ба азар нэгч зомби түүнийг анзаарсангүй. Кейт найзыгаа амьдарн олно гэж найдан болгоомжтойхон нууцаар өөр барилга руу орлоо. Зомбинууд казино руу дайрах үед Скотт охноо аврахын тулд гадагшаа гарахаар төлөвлөнө. Мария түүнд туслахыг хүсч тэд захилгаан шатыг нээтэл зомби Мариягийн толгойг нь эргүүлж хөнөв. Уурлаж зочирдсан Скотт захилгаан шатаар ирсэн бүх зомбиг устгалаа. Багийнхан даалгавраа биелүүлэхийн тулд цааш явхаас өөр сонголтгүй. Харамсалтай нь захилгаан шатнаас үхэхстийн арим дасралтгүй цовсар. Түүгээрч барахгүй Мартин бусдаасаа урван ганцаараа өөрө гарсныхаа дараа багийнхныг түгжв. Анханасаа зориглог нь мөнгө биш, зөвхөн түүний авч яваа хатан зомбины толгой байжээ. Одоо түүний төлөвлөгөө дээвэр лөө гарч нисгэгчийг алаад ганцаараа нисдэг тэргээр хотыг орхих явдал юм. Цахилгаан шатаар орж ирсэн зомбинуудыг устгахсаар эцэст нь босс зомби орж ирлээ. Гэтэл босс зомбины төмөр баг сум нэвтрэхгүй, тэд буудсан ч нэмэр болсонгүй. Улмаар Вандеро босс зомбитэй нудрагаараа тулалдахар шийднэ. Босс зомбины хувьд бие бялдар хүчтэнхээгээр хамаагүй илүү тул хэлбархан зодчихов. Азар дайтер босс зомбины араас дайрч Вандерог сейфэнд хийж хаалгыг нь хаалаа. Вандеро хамагч ангараа хашгирахад түүний хамтрагч үхэл рүүгээ явв. Дараа нь Мартин цөөвөр чоно түүний цүнхнээс хатан зомбины толгойг авсныг олж мэднэ. Энэ үед зомби бар ард нь гарч ирэн түүнийг ийш тийш чулуудан эцэст нь толгойг нь идлээ. Дараа нь багийн үлдсэн 3 гишүүн казиногийн 1-р давхарт очиж замаа цэвэрлэхээр таарсан зомбинуудыг буудсаар. Харамсалтай нь Гуузман зомбинд тазуулж өөрийгөө золиосолж багийнхандаа цаг хожиж өгнө. Зомбиноос нуугдж явсан Кейт зомби болж хувирсан харуултай таарч түүнийг хөнөв. Дээвэр дээр нисдэг тэрэг баг зэргийн доголдолтой байх ба Марианэ нисдэг тэргийг хөөргөх жаахан цаг хэрэгтэй байгааг хэллээ. Энэ үед босс зомби дээвэр дээр гарч ирнэ. Гэтэл цөөвөр чоно хэрвээ нэг л алхам ойртох юм бол хатан зомбины толгойг зад буудна гэж сүрдүүлв. Тархи нь ажиллагаатай байгаа болохоор
хатан зомбины толгой амьд хэвээр байлаа. Цөөрчон Скот болон Мариняг өөрийг нь орхиод нисхийг хүслээ. Энэ үед босс зомби төмрөө цөөрчон руу чулуудаж хананд нэвт сүлбэв. Улмаар цөөрчон хатан зомбины толгойг дээврээс хаяж эцэст нь толгой газарт бяцарна. Скот Мариня хоёр хөөрч амьдсан бөгөөд охин болон найзынх нь байгаа барилгын дээвэр дээр газартахад босс зомби тэр барилга руу яравчлана. Кейт ч найзыгаа олж замд таарсан зомбинуудыг устгалаа. Скот охноо аврахаар шатаар доошлсоор. Яг босс зомби охин руу дарих үед тэр дэсрэх бөмбөгөөр буудаж дэлбэлдэг. Скот Кейт болон түүний найз нисдэг тэргэндээ суухаар дээвэр рүү яран гарав. Гэсэн хэдий ч босс зомби тэдний хөнөөхөр араас нь дахин гарч ирлээ. Тэр нисдэг тэрэг рүү үсрэн гарснаар нисдэг тэрэг тэнцвэрээ алдна. Скот босс зомби хоёр тэмцэлдэх явцдаа Скот сум алдаж нисгэгчийг шархтуулна. Эцэст нь зомби Скотыг хазлаа. Үүнтэй зэрэгцэн цөмийн бөмбөгийг хот руу хайжээ. Бөмбөгний гэрэлд зомбины нүд нь гялбахад Скот бууга авч түүний толгойг зад буудаж хөнөв. Цөмийн дэлбэрэлтийн улмаас нисдэг тэрэг осолдож Кейтийн найз болон нисгэгч Мариане амиа алдна. Кейт амд үлдэж Автайгаа уулзахад Скот түүнд амьдралдаа шинээр босгоход хүрэлцүүц мөнгө өгөөд зомби болон хувирлаа. Сонголт үлдээгүй Кейт Аавыгаа буудаж хөнөөсний дараа аврах багийн онгоц газар дав. Гэтэл дэлбэрэлтийн дараа Вандеро сейфнээс мөнгөтэй зөнгөтэйгээ амьд гарч ирэн Мексик явах онгоц түрээсэлдэг. Харамсалтай нислэгийн үеэр Вандеро өөрийгөө зомбинд тазуулсныг мэдснээр кино төгсдөг. Ийм нөхцөлд Вандеро хүн төрөлхтний төлөө өөрийгөө хөнөөх үү? Эсвэл зомби болж хувирснаар Мексикт дахин зомбины арим бий болох уу? Эсвэл зомби болж хувирмагцаа үйлчлэгч нисгэгчээ хазаж бүгд нислэгийн үеэр зомби болсноор онгоц нь нэг газар унаж сүйрэх үү? Ер нь бол багийнхан анханасаа Сейфн тим найдвартайг мэдсэн бол бүгд Сейфндээ орж өөрсдийгөө түгжээд дэлбэрэлтийн дараа гарч ирэх нь төгс төлөвлөгөө байх байжээ. Гэтэл яасан? Ганцхан Кейт л амьд үлдлээ.